Praise God. We're going to continue with our series of the Holy Ghost. За ариун сүнс гэдэг бүлэг хичээлээ үргэлжлүүлэн үзэж байна. We come to this next lesson, the Spirit of Promise. За амлалтын сүнс гэдэг хичээлийг үзэж байна. We're going to read from Luke chapter 24, За Лук номны 24-р бүлгийн verses 47 through 49. 47-оос 49-ийг уншъя. Иерусалимаас эхлээд бүх үндэстэн түүний нэрээр нүглийн уучлалын гэмшил тунхаглагдах ёстой гэж бичигдсэн юм а. Харагтун би эцгийнхээ амласныг та нарт илгээн. Харин та нар дээрээс ирэх хүчийг өмслөө энэ хотдоо үлд гэжээ. Amen. Then we turn over to John chapter 14 and verse 17. За Иохан номны 14-р бүлгийн 17-ыг уншъя. Тэр бол үнний сүнс мөн бөгөөд түүнийг харахгүй мэдэхгүйгээсээ болж ертөнц түүнийг хүлээж авч чадахгүй. Харин та нар түүнийг мэднэ. Яагад гэвэл тэр та нартай хамт үргэлж байх бөгөөд та нарын дотор байна. Амен. Amen. He's called the Holy Spirit of Promise. За ариун сүнсийг амлалтын сүнс гэж нэрлсэн байна. This statement looks forward as well as backwards. За энэ яг өмнөх хэсэгтэй адилхан утгатай байгаа. Backwards because the Spirit is given to fulfill the promise of God. За энэ болохоор Бурхны амлалтыг гүйцэлдүүлэхээр ирсэн гэж хэлж байгаа. And forward because in Him the promise will be fulfilled. За энэ өгөгдсөн нь Бурхны өнгөрсөнд өгөгдсөн амлалтыг бий болгосон. Тэгээд амлалтыг биелүүлэхээр энэ өгөгдсөн гэж хэлж байгаа. Amen. We will awake in His likeness. Тэгээд бид нар түүнтэй адилхан болно гэж. And we can't do that without the Holy Spirit. Тэгэд үүнгүүгээр ариун сүнсгүйгээр үүнийг хийж чадахгүй гэж хэлж The байгаа. gift of Pentecost fulfills the promise of the Father. За эцгийн тэр амлалтыг биелүүлэхээр Пентекостийн өдөр бий болсон ба. Jesus spoke about this in the verses that we read. За Есүс бидний саяны уншсан ишлэлүүдээр энэ тухай ярьсан ба. In John 14:17, Jesus said, He shall be in you. Тэгэд Иохан 14:15 дээр 17 дээр би та нарын дотор байна гэж байгаа. And the Apostle Peter explained this За Илч Петр энийг ингэж тайлбарсан ба. when he stood up and he said, This is that which the prophet Joel was speaking about. За энэ иш үзүүлэгч Йоолоор дамжуулан хэлэгдсэн нь юм а гэж хэлж байгаа. Pentecost was God's seal that confirmed that Christ was the Messiah. Христ бол Месиа байсан юм а гэдгийг Пентекостийн өдрөөр тамгалсан ба. When that wind blew through the upper room, За тэр дээд өрөөн дээр өрөөгөр тэр салхи ариун сүнсний салхи хүлээхэд it was the fulfillment of God's promise that was written in the book of Joel. тэр иш үзүүлэгч Йоолоор дамжуулан хэлэгдсэн зүйлийн биелэл тэнд бий болсон юм а. The Holy Spirit is the inheritance of everything that's been promised. Тэгэхээр ариун сүнс бол биднэрт амлагдсан бүх зүйлийн өв хөрөнгийг авчирж байгаа юм. He's the one that's going to make the promises of God real in us. Тэр Бурхны амлалтыг биднэрт бодит байдал болгож өгдөг байгаа. He's the Spirit of promise. Тэр бол амлалтын сүнс юм а. First, He's the promise of the Father. Эхлээд тэр эцгийн амлалт байсан. In the Old Testament, Хуучин гэрээн дээр the promise of the Spirit was always identified with the coming of the Messiah. за амлалтын сүнс үргэлж Христийн Месиягийн ирэлттэй хамт байх болно гэж альтлагдсан байдаг. Now, in the early part of Scripture, За бичээсийн ихэнх хэсэгдэр the Holy Spirit is seen more as a power than a person. за ариун сүнс ихэнхдээ дандаа маш хүч чадал байдлаар харагддаг байсан. But as you go through the Bible, За Библийг ингээд цааш нь харах юм бол you begin to see more of His personality. за илүү их зан чанар болж харагдаж байгаа And you юм. begin to recognize that He's a person and not just a power. За тэгээд зөвхөн хүч чадлаас гадна тэр хүн болж харагдсан гэдгийг нь илүү их гаргаж байгаа. In the Old Testament, they had almost no idea of Him being a person. За хуучин гэрээн дээр тэр хүн болж ирнэ гэдэг ямар ч тэр санаа байгаагүй. But as you read through the Word of God, Бурхны үгийг цааш нь харах юм бол little by little, He's seen as a living person. баг багаар амьд хүн болж харагдаж байгаа нь тодорч байгаа. A person in whom is the fullness of divine wisdom. Тэгээд
бүр тэнгэрлэг тэр мэрэгэн ухаанаар дүүрэн хүн болж байгаа. Now the Lord claimed that these promises concerning the Spirit were fulfilled in Christ. Тэгээ энэ Бурхны амлалт нь болохоор Христ дотор тэр бүрэн дүүрэн болж харагдаж байгаа. John the Baptist baptized with water, Иохан Баптист усаар баптизм хүртээсэн. but Christ came to baptize with the Holy Ghost and fire. Харин Христ ариун сүнсний галаар баптизм хүртээх хэрэгсэн. Now we've read in the book of John Иохан ном дээр бид нар уншсан байгаа. 37 through 39 37 through 39. We won't read there. But Аха. За 37. 7-гийн 37-аас 39 дээр Jesus stood up during the feast and he cried out to the people. Есүс баярын үеэр олон хүмүүсийн дунд тэ хашгиран номлол хийж. And he said, "He that believes on me, as the scripture said, out of his belly will flow rivers of living water." Тэ надад итгэсэн хүн мөнх амьтай болох юм аа. Тэ миний өгөх уснаас уух хүнээс амийн гол урсах болно гэж хэлж. And John tells us in verse 39 that he was speaking about the Holy Spirit. Иохан бас ариун сүнсний тухай ярьсан ба. Now I know that some people say that the Holy Spirit was already given За зарим хүмүүс ариун сүнс аль хэдийн өгөгдчихсөн гэж ярьдаг. because the Holy Spirit came on Samson. За ариун сүнс Самсон дээр иржсэн. You know, the Holy Spirit came on King David. Давид хаан дээр иржсэн. It says that John the Baptist was filled with the Holy Spirit even in his mother's womb. За Иохан Баптист төрхөөс өмнө ариун сүнсээр ээжийнхэн гидсэн дүүрсэн байсан гэж хэлдэг. And we answer that by saying that the Holy Spirit was not given in the same way. Тэгэхээр энэ арга бидний хариултаар энэ арга замаар ариун сүнс өгөгдөөгүй гэж хэлж байгаа. The Father's promise of the Spirit was fulfilled at the coming of Christ. Бурхны амлалт болохоор амлалтын сүнс болохоор Христийн ирэлттэй хамт өгөгдсөн байсан. So then we have the promise of the Son. Тэгэхээр хүүгийн амлалт байгаа гэсэн. The promise of the Father became so clear when it moved into the promise of the Son. Тэгэд Бурхны амлалт хүүгийн хөдөлтөөр дамжуулан маш илүү тодорхой болдог. You know, for the greater part of his 3-year ministry, За түүний 3 жилийн хамгийн агуу хэсэг нь юу байсан гэхээр Jesus did not speak much of the Holy Spirit. Есүс ариун сүнсний тухай тийм их яриаг байсан. But on the night before his death, Харин өхийнхаа тэр өмнөх шүн болохоор he spoke with incredible fullness about the Holy Ghost. тэр ариун сүнсний тухай, ариун сүнсний тэр гайхалтай дүүрэн байдлын тухай ярьсан байгаа. And he began to deal with the need of the Spirit. Тэгээд энэ сүнс хэрхэн ажиллах тухай, ямар их ажиллах хэрэгцээ байгаа тухай ярьсан байгаа. Jesus told those disciples, "When I go, the Comforter will come to you." Би явах юм бол тайвшруулагч та нар дээр ирэх болно гэж хэлсэн. And there are 6 fundamental statements about the Holy Ghost that we must know. За 6 тэр үндсэн зарчим байд. Одоо 6 бидний мэдсэн байх ёстой ариун сүнсний тухай 6 тэр үг байдаг. Тийм 6 зарчим байдаг. And as we look at these statements, За энэ зарчмуудыг харах юм бол I believe our faith is going to be increased. за бидний итгэл улам илүү өснө гэж би найдаж байна. Number 1, Нэгдүгээрх нь болохоор the same Spirit that was given to Jesus за Есүс өгөгдсөн тэр сүнс was now going to be given to the church. чуулганд өгөгдсөн байгаа. Not a different Spirit, Өөр сүнс биш. but an exact same Spirit. Яг тэр сүнс. Amen? Amen. Notice that the Holy Ghost that has been with them, because it was in Christ, За анхаараарай Христэд өгөгдсөн тэр сүнс but now the Holy Spirit is going to be in them. харин тэдний дотор байх болно The гэсэн байна. exact same Spirit that was in Christ was going to be in them. Яг Христийн дотор өгөгдсөн байсан тэр сүнс тэдний дотор байх болно гэж хэлсэн. If you're filled with the Holy Ghost, Хэрвээ та ариун сүнсээр дүүрэх юм бол then you're fully equipped to do everything that God has commanded you to do. та Бурхны тэр дуудсан дуудлагын төлөө бүрэн дүүрэн зэвсэглэгдсэн байна гэсэн үг. Praise God. Бурхныг магтъя. You know, it's not in ourselves, it's in Him. Яг тэгвэл биднэрт бус түүнд байгаа юм аа. Number 2, Хоёрдугаарт нь He would not only be the same Spirit, за адилхан одоо яг тэр сүнс байгаа зогсохгүй. but He would be everything that Jesus had been to them and more.
За, Есүс байсан бөгөөд Есүс өгснөөс илүү агуу зүйл байх болно гэж. Jesus was saying, everything that the Holy Spirit has been to me, He's now going to be to you. Надад ариун сүнс хийж өгсөн дэр зүйл болгон надад одоо та нарт байх юмаа гэж хэлж байгаа. Not another spirit. Өөр сүнс биш. The same Spirit. Яг тэр сүнс. He will be everything to you that He was to Christ. Тэ Христэд байсан тэр бүх зүйл танд байна гэсэн үг. Number 3, Гуравдугаарт нь Jesus had been with them, like we said, за яг өмнө нь хэлсэн шиг Есүс тэдэнтэй хамт байсан. but now that Holy Spirit's going to be in them. За Есүс тэдэнтэй хамт байсан. Ариун сүнс тэдний дотор байх юм аа. That means it's not an outward power. За энэ болохоор гадаад хүч бус, It's not an outward influence. гадаад нөлөөлөл бус. But He is going to be their very life. Харин тэдний яг амин байна гэж байгаа. And it will be a river of life that flows out of them. Тэгээд тэднээс амийн гол урсах болно. Number 4, Дөрөвдүгээрт нь they would gain more with the coming of the Holy Ghost than what they would lose with the departure of Christ. тэгэд Есүс яваад тэгээд тэд нар Есүсийн явснаар тэд нар илүү их ариун сүнсний ажлыг хийж чадна гэсэн үг. Oh, hallelujah. If Халелуя. they would have just known this. За хэрвээ энийг мэдсэн л бол And Jesus told them that, Есүс энийг тэднэрт but they хэлсэн didn't ба understand it. харин энийг тэд нар ойлгохгүйсэн. Jesus said, it's better for you that I go away. Би явах нь илүү сайн юм аа. Та нарт илүү сайн юм аа гэж. And they were grieved in their heart about the thought of Him leaving. Тэд нар зүрх сэтгэлдээ маш их зовон шаналсан. Түүнийг явсан учраас. But He told them, Харин тэр Есүс тэдэнд it's хэлсэн. better for you that I go. Би явах нь та нарт илүү сайн юм аа. You know, sometimes the Lord takes things from you. Заримдаа бурхан танаас нэг зүйлийг авдаг байгаа. The night I was filled with the Holy Ghost, За би ариун сүнсээр дүүрсэн. I was seeking the Lord and He asked me 3 questions. Дүүрэхэд бурхан надаас ийм 3 асуултыг асуусан. They were tough questions. Хүнд асуулт байсан. He was dealing with things in my heart that were idols. За миний зүрх сэтгэл дотор байдаг тэр шүтэн болцсон байдаг тэр зүйлдээ бурхан тийм зүйлсийг авч I хилцчихсэн. didn't even know they were idols until that night. Тэр оройг хүртэл тэд нар миний амьдралын шүтэн байсныг би мэдээгүй. He wanted me to get rid of those things. Тэр надаас тэр зүйлсийг авахыг хүссэн. And I gave those things away to Him. It was very difficult. Тэгээд тэдгээр зүйлсийг буцаад өгөхөд маш хэцүү байсан. And I thought in my heart, how am I going to survive without these things? Тэгээд би бүр ингэж бодсон. Яаж би эднэргүүгээр амьдрах билээ дээ гэж бодсон. But when the Holy Ghost came, Харин ариун сүнс над дээр ирэхэд I realized I had gained so much more when He came. тэр надад бүр илүү зүйлийг өгсөн юм байна да гэдгийг би ойлгосон. He replaced everything that I'd lost and given me even more than I could have ever dreamed. Тэ миний алдсан зүйлсээс илүү миний бүр мөрөөдөж байгаагүй төсөөлж байгаагүй тэр гайхалтай зүйлийг надад өгсөн юм байна гэдгийг ойлгосон. Praise God. Эзнийг магтъя. Hallelujah. Халелуя. Anytime the Lord takes something from you, He gives you more in return. Танаас бурхан ямар нэгэн зүйл авлаа гэж бодоход тэр үргэлж ирүүлээд илүү зүйлийг өгдөг юм аа. Because He'll give you Himself. Яагаад гэвэл тэр танд өөрийгөө өгөх юм аа. You know, some people say that they have a problem with anger. За зарим хүмүүс уур хилэнгийн асуудалтай гэж ярьдаг. Anger is a product of the flesh. Тэ уур хилэн бол махан биеийн тэр бүтээгдэхүүн байна. If you get filled with the Holy Ghost, Хэрвээ та ариун сүнсээр дүүрэх юм it will бол push that anger right out of you. тэ ариун сүнс зүгээр шууд тэр уур хилэнгийн чинь танаас түлхэн гаргах болно. You know, love and the gifts of the Spirit aren't something that you put on like a jacket. Тэ нөгөө сүнсний тэр үр жимсийг бид нэр яг хувцас мэт өмсдөг. It's not an outward thing. Энэ бол гадаад зүйл биш. It comes from the inside. Энэ дотроос гардаг зүйл. Get filled with the Holy Ghost, Тэ ариун сүнсээр дүүр. and you'll love the people that are bothering you. Тэ танд садаа болдог тэдгээр хүмүүсийг та хайрлах болно. The life of God will be manifested in your life. Тэр хайрын бурхан таны амьдралаас илчлэгдэх болно. Amen? Amen. Praise God. Эзнийг магтъя. Number 5, 5-дугаарт нь through His indwelling, за түүний бидний дотор суурьшснаар Christ would come to live within them.
тэдний дотор Христ амьдрах байсан You юм. know, it's Амьдрна. impossible. It's impossible to live this life and function in ministry without the Holy Spirit. За энэ амьдралаар амьдрахад тэгээ ариун сүнсний үйлчлэлгүйгээр бид нэр үйлчлэл хийх боломжгүй байгаа. That's what makes Romans 12:1 so very significant. Ром номны 12 дугаар нэг дээр энэ тухай маш тодорхой байсан ба. Paul says, I beg you, Паул би танараас гуйж байна. by the mercies of God, that you give God your life. Өөрийнхөө амьдралыг Бурхны өршөөлөөр та нар Бурханд өргөөрэй гэж. God doesn't want your talents. Бурхан таны тэр авьяас чадварыг God хүсэв. doesn't need your strengths. Бурхан таны хүч чадал хэрэггүй. He wants you. Бурхан таныг хүсэж He байна. wants your body. Таны биеийг хүсэж He байна. wants to possess it. Энийг эзэмшихийг хүсэж байна. You know, when I read the story about the demon-possessed man at the tombs, За тэр нөгөө буршнуудын дунд амьдардаг тэр муу ерөн сүнснүүдэд эзэмдүүлсэн хүний түүхийг унших юм бол here that man had in him enough demons to drown 2,000 pigs. тэр 2000 орчим тэр гахаануудад тэр ордог байгаа. But then you see Jesus Тэр муу show ерөн up. сүнс. Тэгээ Есүсийг хараад And Jesus just casts out all those demons. тэгэд Есүс тэр муу ерөн сүнснүүдийг бүгдийг хөөдөг. And I recognize that he could do it because he had so much of the Holy Ghost. Тэгэд Есүс маш их ариун сүнстэй байсан учраас энийг хийж байгаа гэдгийг би одоо ойлгож байгаа. That man was possessed by demons. Тэр хүн муу ерөн сүнсээр эзэмдүүлсэн байсан. Some people say 6,000 because he said it was a legion. За зарим хүмүүс 6000 гаруй гэж хэлсэн. Яагаад гэвэл нөгөө тэрний нэрийг легион гэж I mean, хэлсэн. that man was possessed. Тэгээ тэр бүр амар эзэмдүүлсэн байсан. But Jesus was even more possessed of the Holy Ghost. Харин Есүс ариун сүнсээ бүр илүү эзэмдүүлсэн байсан. That's how I want to be possessed of the Holy Тэгээ би Ghost. ч гэсэн яг ингэж те юу бурхнаар эзэмдүүлсэн Amen. чинь амин. Not so I can just run around casting out devils all day. Тэгээ өдөр ингээл гараал те муурын сүнснүүдийн хөөхин тулд бус. But that's so it's no longer I that live, but Christ lives through me. Харин би амьдрах биш харин Христ миний дотороор амьдрахын тулд юм аа. So that it's no Noah. Тэгэхээр Ноа биш. Noah died. Ноа өгсөн. It's Christ that lives. Харин түүний дотор амьдралд нь Христ байх And the болно. life that I Амен. now live, I live by faith of the Son of God. Тэгээд Христ Бурхны хүүгийн итгэлээр амьдрах юм аа. That's what I want. Тэгээд энийг хүсэж байна. That's why I want to be filled again and again with this Holy Ghost. Тэгээд энэ ариун сүнсээр дахин дүүрж амьдрахыг хүсэж You байна. know, in the book of Hebrews, chapter 6, Еврей номны 12 дугаар in verse бүлгээр 1, 12-ийн 1 дээр the writer says to all of us, let us go on to perfection. бичигч чинь ингэж хэлж байгаа. Тэгээ төгс байдал руу урагшлая гэж. You can't go on to perfection without the Holy Ghost. Та ариун сүнсгүйгээр тэр төгс байдал руу явж чадахгүй. The Holy Ghost brings about repentance. Ариун сүнсээр дамжуулан тэр гимшил ирдэг. He changes our nature. Тэр бидний одоо мөн чанарыг He өөрчилдөг. conforms us to the image of Christ. Христийн дүр төрхтэй адилхан болгож өөрчилдөг. He'll bring life to your ministry. Таны амьдралд таны үйлчлэлд амь авчрах болно. He's the answer to everything. Тэр бүх зүйлийн хариулт нь байгаа. If we could only see. Тэгээ харж чадгал юм бол. Now, number 6. 6 дугаарт нь The Holy Spirit's mission was to glorify Christ. ариун сүнсний гол зорилго нь болохоор Христийг алдаршуулах байсан. How did he do that? Яаж хийсэн бэ? He takes the things of Christ and he reveals them and makes them available unto us. Христийн Христийн тэр зүйлийг аваад тэгээ биднэрт өгөөд тэгээ биднэрт боломжтой болгож өгч байгаа. Now, when you read in the Greek, the original, За грек хэлийг харах юм бол их хэлийг харах юм бол Jesus calls the Holy Spirit a paraclete. за Есүс ариун сүнсийг Paraclete гэж хэлж байгаа. And you know, the translators, they took that and they translated the paraclete and they said, well, comforter is the right word. За тэгээд Paraclete гэдэг тэр үгийг нь орчуулагч за энэ тайвшруулагч гэдэг үгтэй одоо үгээр хэлж болох юм байна гэж. And it's true, he does comfort us. Тийм биднийг тайвшруулдаг нь үнэн. But a closer definition of the word would have been advocate. За энэ үгний арай ойролцоо тодорхойлт нь болохоор өмгөөлөгч гэсэн үг байгаа. Not comforter, advocate.
За, тайвшруулагч биш, харин өмгөөлөгч. Now the Holy Ghost isn't our advocate. За, ариун сүнс бол бидний өмгөөлөгч байгаа. He's the advocate of Christ. Тэгээ тэр бол Христийн өмгөөлөгч байгаа. Because an advocate appears as a representative of another. За, өмгөөлөгч бол нэг хүнийг төлөөлж нэг газар байдаг. And the Holy Ghost doesn't come to represent me. Ариун сүнс намайг төлөөлөхөөр энд байгаагүй. He comes to represent Christ. Харин Христийг төлөөлөхөөр байгаа юм аа, ирсэн юм аа. He comes to interpret Christ. Тэгээ Христийг харуулахаар He ирсэн. comes to minister Christ Христэд үйлчлэхээр and to ирсэн. confirm Christ. Тэгээд Христийн дүр төрхтэй адилхан болохоор ирсэн. Jesus said to the people, Есүс хүмүүст ингэж хэлсэн. when the Holy Ghost comes, you're going to know. Ариун сүнс та нар дээр ирэхэд та нар мэдэх болно. You're going to know what you don't know now. Та нар одоо мэдэхгүй байгаа зүйлээ та нар мэдэх болно гэж. He came to the believer to become everything that Christ had been to the believer. За, тэгээд итгэгч хүн дээр ирээ те Христэд байсан тэр зүйлийг нь итгэгч хүнд мэдүүлэхээр ирж. But there was a difference. За харин энэ хоёрын ялгаа. Christ had been with them, Христ тэднэртэй хамт байсан. but the Holy Ghost would be in them. Харин ариун сүнс тэдний дотор байгаад The байгаа. Spirit of the Son. Хүүгийн сүнс. So we see the promise of the Father was fulfilled at the coming of Christ. Тэгэхээр Христийн тэр ирэлтийг ариун сүнс бий болгож өгч. And the promise of the Son was fulfilled at the coming of Pentecost. За, тэгээ хүүгийн ирэлт Пентекостийн өдөр тэр ариун сүнсний ирэлтийг харуулж өгч. But now we come to the promise of the Spirit. Харин бид нар одоо амлалтын сүнсийг харж. Now Paul speaks about the supply of the Spirit. За, Паул тэр ариун сүнсний хангалтыг ярьж You байгаа. find that in Philippians 1:19. За, Филиппой номын 1:19 дээр та нарын харж. All the promises of God are made possible by the Holy Spirit. Ариун бурхны тэр бүх боломжтой зүйлс нь ариун сүнсээр дамжуулан боломжтой болно He гэсэн. supplies all of our needs. Тэр бидний бүх хэрэгцээтэй зүйлийг хангаж өгөх болно. He is the all-inclusive gift. Тэр бол бидний тэр бүх зүйл юм аа. Now we Бэлэг юм аа. know that there are gifts of the Spirit, Бид нар сүнсний бэлэг авьяасуудыг мэднэ. but then the Bible talks about the gift of the Spirit. That's one. Библиэлд тэр сүнсний бэлгийн тухай ярьдаг. Энэ бол нэг зүйл. That's the Holy Ghost. Энэ бол ариун сүнсээр You know, өгдөг. when Paul said to Timothy, Паул Тимотед ингэж хэлсэн байгаа. don't neglect the gift. Тэр бүү үгүйсгээрээ бэлгийг бүү үгүйсгээрэй гэж. Don't neglect the gift that has been given to you when I laid my hands on you. Би чиний дээр гараа тавихад чамд өгөгдсөн тэр бэлэг авьяасыг бүү үл хайхраарай гэж. We must understand. Энийг ойлгох ёстой. When Paul laid his hands on Timothy, Паул Тимот дээр гараа тавихад he didn't give him the gift of healing. тэр түүнд эдгэх бэлгийг өгөөгүй. Timothy received the Holy Ghost. Тимот ариун сүнсийг хүлээж авсан. And the Holy Ghost is the all-inclusive gift. Ариун сүнс бол тэр бүгдийг хамарсан тэр бэлэг юм аа. And so all 9 gifts of the Spirit could flow through Timothy. За тэр бүх 9 бэлэг авьяас болохоор Тимотоор дамжуулан гарч урсаж болно гэсэн үг. And when you and I receive the Holy Spirit, Та бид хоёр ариун сүнсийг хүлээж авахд we receive the Holy Spirit, the gift. бид нар ариун сүнс гэдэг бэлгийг хүлээж авсан. And because the gospel is a ministry of the Holy Spirit, Яг тэгвэл сайн мэдээ бол ариун сүнсний бэлэг учраас And it's the ариун Holy- сүнсээр дамжуулан хийгдэг учраас and it's the Holy Spirit that ministers gifts, тэгээд ариун сүнс тэр бэлгийг үйлчилж өгдөг байгаа. then all 9 gifts can flow through us. Тэгэхээр тэр 9 бэлэг авьяас бүгдээрээ биднэр дамжуулан урсаж болно гэсэн үг. Paul says, earnestly desire the best gift. Тэгээд Паул тэр хамгийн сайн бэлгийг нь бүр илүү өгсөн юм үлээ гэж байгаа. If I'm at a situation where someone needs healing, they don't need a word of prophecy. Тэгээ хэрвээ хин нэгэнд тэр хамгийн хин нэг өвдсөн байвал би нэг яг биш үзүүлэх тийм албагүй штэ. It's in the Holy Ghost. Тэр бол ариун сүнсэн дотор бүгдээрээ байгаа. It's by the Holy Ghost. Ариун сүнсээр болдог And зүйл. it's through the Holy Ghost. Тэгээ ариун сүнсээр дамжуулан хийгддэг. He is the supply of every need that we have. Тэр биднэрт
хэрэгтэй тэр бүх хэрэгцээг бүгдээринг нь хангаж өгч чад. You know, in the last 21 years, За сүүлийн 21 жил thousands of students have gone through this school. за мянган оюутнууд энэ сургуулаар суралцж байна. And for the most part, we've insisted that they either be in ministry or going into ministry. За үйлчлэл байна уу, үйлчлэл рүү явж байна уу хамаагүй. And we've told them all something, and I'm going to tell you now. За бүгдэнд нь хэлдэг нэг зүйлийг би одоо та нарт хэлье. If you get filled with the Holy Ghost, Хэрвээ та ариун сүнсээр дүүрэх юм бол then you have everything you need to do what He's called you to do. та дуудлагадаа хэрэгтэй бүх зүйлтэй боллоо гэсэн үг. You know, you might be given some things that are nice in this life. За та магадгүй тэр энэ амьдралд тэр сайхан зүйлтэй хэрэглэх сайхан зүйлтэй байж You магадгүй. might get a nice laptop or something. Somebody might say, we want to give this to you for your ministry. За танд тэг хин нэгэн гоё үйлчлэлч хэрэгтэй компьютер ч юм уу тэг ноутбук өглөө гэхэд But if you don't get those things, it doesn't matter. хэрвээ танд ариун сүнс өгдөг бол энэ ямар ч хэрэггүй гэсэн. You can still do the will of God. За тэр компьютергүй байлаач гэсэндээ та бурхны хүслийг ариун сүнсээр дамжуулан хийж болно гэсэн. Paul never even had a donkey. Паул бүр тэг илчигч байгаагүй. Amen. Амен. Now, because the Holy Ghost is in me, Яа тэгвэл ариун сүнс миний дотор байгаа that учраас means God is in me. гэдэг нь бурхан миний дотор байна гэсэн. He's the life of God in me. Тэ бурхны ам миний дотор байна. Brother Clendenin was flying back from a meeting one time. За where? He was flying back in an airplane from a meeting, flying back home. За нэг газраас гэрлүүгээ нисэж байсан юм байна. And he- Лондон нах. He'd been preaching at this conference about the Holy Ghost. За нэг конференц дээр ариун сүнсний тухай номлож ирсэн юм байна. And he was sitting on the airplane, За тэгээд онгоцон дотор сууж байхдаа and he was talking to the Lord. эзэнтэй ярьж исэн. And he said, God, why did you call him the Holy Ghost? Бурхан минь та яагаад энийг ариун сүнс гэж нэрлсэн юм бэ гэсэн. And he said, God told him, well, when I took my son out of there bodily, what did I leave behind? I left the ghost. За тэгээ нөгөө нэг хүүгээ те тэр ингээд бинээс нь ингээд салгаж аваад тэгээд энийг юу гэж дуудах вэ гэ тэгээд би сүнс гэж дуудсан. And suddenly he realized Тэгээд тэр гинт ойлгосон. that he was filled with the ghost of God. Тэгээд тэр бурхны сүнсээр дүүргэгдсэн байна гэдгийг And ойлгосон. he shouted, hallelujah! Тэгээд халелуя гэж ашигласан. And the lady on the airplane came running up and said, sir, is everything okay? Тэр нөгөө онгоцны үйлчлэгч эмэгтэй гүйж ирээд ноёнтон бүх зүйл зүгээрөө гэж хэлсэн. And he said, woman, I just found out I'm filled with the ghost of God. Тэгээд эмэгтэй би дөнгөж сая бурхны сүнсээр дүүргэгдсэн гэдгийг ойлголоо гэсэн. And she looked at him like he was crazy. Тэгээ нөгөө энэ солиотой хүн юм болов гэ ингээ She гайхаж. ran back. Тэгээ буцаад зүхтаас. She never offered him a Coke the whole rest of the way. Тэгээ бүр Coca-Cola ч хүртэл ерөөсөө өгөөгүй гинэ айсандаа. You know, the Holy Spirit will open up your eyes to the things of God. Тэгээд ариун сүнс тэр бурхны зүйлсээ таны нүдийг нээж өгдөг юм аа. He'll reveal things to you that you never knew before. Та өмнө нь хизээч мэдж байгаагүй харж байгаагүй тэр зүйлийг илчилж өгдөг. He's the Spirit of wisdom. Тэр бол сүнсний тэр мэрэгэн ухааны сүнс юм аа. The Bible says, if any man lack wisdom, let him ask for it, and God will give it. Хэрвээ хин нэгэн мэрэгэн ухаанаар дутвал бурхнаас гуйг тэр авах гэж хэлсэн. The Holy Ghost is wisdom. Ариун сүнс бол мэрэгэн ухаан юм аа. He's the Spirit of truth. Тэр бол үнний сүнс юм аа. He's the Spirit of life and Тэр бол grace. амийн сүнс, тэр бол нэгүслийн сүнс. He's the Spirit of love. Тэр бол хайрын сүнс. All of that in the human. Тэгээ энэ болохоор энэ болгоны хүн өөртөө байлгаж You болно. know, if you're filled with the Holy Ghost, you don't have to struggle to have faith. За хэрвээ та ариун сүнстэй л байх юм бол итгэлтэй болох гэж тэмцэлдэхгүй гэсэн үг. Because faith is a fruit of the Spirit that's in me. Яг тэгвэл сүнс итгэл бол сүнсний тэр миний дотор төрүүлж өгдөг үр жимсэн юм I аа. don't have to struggle to have love. За тэгээ хайрлах гад тэмцээд байх шаардлагагүй. Paul says that the love of God is shed abroad in my heart. Паул хэлэхдээ би тэр бурхны сүнсээр бурхны хайраар өөрийгөө цацуулсан гэсэн байна. How? Яаж вэ? By the Holy Ghost. Бурхны сүнсээр гэж хэлж тээ. That's Romans 5:5. Ариун сүнсээр Ром 5:5 дээр байгаа юм байна. You know, when you're filled with the Holy Ghost,
та ариун сүнсээр дүүрэх юм бол then you have everything in you that pertains to life and godliness. танд амийг харуулах, бурханлаг байдлыг харуулах бүх зүйл танд байна гэсэн үг. And when you're filled with the Holy Ghost, the only thing you need is to just be led by that Spirit. Тэгээ ариун сүнсээр дүүргэгдсэн байх юм бол таны хийх ёстой зүйл бол ариун сүнсээр удирдуулах юм аа. He knows the deeper things of God. Тэр бурхны гүн гүнзгий зүйлсийг мэддэг. And He makes those things known to the church. Тэгээд энэ чуулганд мэдүүлдэг. The promise of the Holy Ghost is that He is our supply. За тэр чуулганд өгөгдсөн тэр бурхны амлалт болохоор бүх зүйлийг нь хангаж өгнө гэж хэлж. And the church is the minister of that supply. Тэгээ харин тэр хангамжаар нь дамжуулан чуулган үйлчлэх юм аа. There must be a vessel. Тэр юу байх ёстой? Сав байх ёстой. If God is going to distribute, Хэрвээ бурхан энийг түгээж өгөх юм бол if God is going to heal those waters at Jericho, за бурхан тэр Ерихогийн усыг эдгээсэн юм бол then there's got to be a vessel. эдгээхийн тулд бурханд сав эрхтэйс. You know, all of God's working from the beginning of time until today has required a vessel. Бурхны эхнээс ахуулаад өнөөдрийн ажлыг харах юм бол түүнд бурхан үргэлж сав байхыг шаарддаг ус. Савыг шаарддаг. That's what the church is here for. Тийм учраас өнөөдөр чуулган үүний тул энд байгаа We're маа. the vessel that He uses to pour out the Holy Spirit to this world. Тэгэхээр бид нар энэ дэлхий дээр түүний сүнсийг цутгах тэр сав юм аа. It's always been that way. Үргэлж ийм байсан. When God wanted a nation, He called Abraham. Бурхан үндэснүүдийг ашиглахаар Авраамыг To дуудсан. preserve the nation, He called Joseph. За Йосефийг тэр үндэснүүдийг гаргахын тулд дуудсан. When He wanted to deliver the nation, He called Moses. Үндэснүүдийг чөлөөлөхийн тулд Мосег дуудсан. And to instruct the nation, He called prophets. За үндэснүүдэд заавар өгөхийн тулд үндэстэндээ заавар өгөхийн тулд иш үзүүлэгчдийг дуудсан. So all the working of God from the beginning until today requires a human vessel. Тэгэхээр өнөөдрөөс ингээд өнгөрснөөс өнөөх хүртэл харах юм бол тэр хүн гэдэг савыг л бурхан ерөөсө шаарддаг байсан ба. Amen. Амен. And the measure of our usefulness in ministry Бидний үйлчлэлдэх ашиг тусан хэмжилт нь is the measure of the supply of the Spirit that we bring. бидэнд өгөгдсөн сүнсний хангамжийн хэмжилтээр харагддаг юм аа. You can bring all your human understanding. За та бүхий л хүний ойлголтоор ойлгож болно. You can do all your social work. Ойлгож болно. Тэгээ бүх нийгмийн ажлыг хийж болно. You can work for the Peace Corps for the next 30 years. За Peace Corps нөгөө их тайвны корпусын төлөө 30 жил ажиллаж болно. But that doesn't mean you're useful in the eyes of God. Энэ нь Бурхны нүдэнд та ашиг тустай гэсэн үг юусоо биш юм аа. It's only by the measure of the Spirit that we bring. Харин энэ болохоор биднэрт ирсэн тэр сүнсний хэмжигдэхүүнээр л болдог юм аа. Zechariah 4:6 says, Захария 4:6 дээр It's хэлэхдээ not by might, it's not by power, but it's by my Spirit, saith the Lord. Хүч чадлаарч бус мэрэгэн ухаанаарч бус харин миний сүнсээр гэж хэлсэн ба. And this great God who is a Spirit doesn't live in temples made with hands. За энэ агуу бурхан өөрөө сүнсээр ирээд гараараа сүмийг бүтээдэггүй. He lives in the believer. Тэр итгэгч хүний дотор амьдардаг. Amen. Amen. He works through us. Тэр биднээр дамжуулан ажиллаа хийдэг юм And аа. if we don't give him a vessel, Харин бид нар түүнд савыг өгөхгүй болвол then the world goes to hell for want of life. энэ дэлхий амийг хүссээр агаад авч чадахгүйгээр там руу орох болно. It's totally useless to try to do the work of the Holy Ghost in the energy of the flesh. Махан биеийн энергиэр махан биеийн хүч чадлаар энэ сүнсний үйлчлэл ямар ч ашиг тусгүй байх болно. You know, the promise of the Spirit covers every present need. Тэгэд Бурхны тэр сүнсийн амлалт нь бидний бүх хэрэгцээтэй зүйлийг амласан ба. Not some needs, all needs. За зарим нэг хэрэгцээг бос бүх хэрэгцээг. A church that would be filled with the Spirit За
одоо чуулган сүнсээр дүүрсэн чуулган And a church that would learn to walk in the Spirit сүнсээр яаж явах вэ гэдгийг мэддэг чуулган will be a powerful instrument in the hands of God. Бурхны гарт маш тэр хүчтэй багаж зэвсгэн байж чадах юм аа. Because they would be able to fulfill the will of God on this earth. Яагаад гэвэл тэд нар энэ дэлхий дээр Бурхны хүслийг гүйцэлдүүлэх гэдгийг мэддэг учраас. Wherever that church is, Christ will be there. Тэр чуулган хаан байна, Христ тэнд байх юм аа. Christ will live in them. Христ тэдний дотор амьдрах юм аа. And wherever Christ is, the needs of the human race are always met. За хүнд хэрэгтэйтэй тэр хүний хэрэгцээнд тулгардаг тэр бүх зүйл нь Христ дотор байх болно. Pentecost is God's answer. Пентекост бол Бурхны хариулт байсан юм It's шүү. the flow of life from the throne of God. Энд Бурхны сентинээс хүн төрлөختөн лөө урсан тэр урсгал байсан. And life cures all ills. Тэгээд тэр амин бүх өвчнийг эдгээдэг, ангаадаг. You know, if you have enough life in your body, it will push out all sickness. Тэгээд та амьтай байх юм бол тэр ам чинь таны биеийн дотор байгаа бүх өвчнийг цааш нь гадагшлуул. And if the church would just return to be that vessel of life, Тэгээд чуулган одоо тэр Бурхны сав байхаар эргэх болсон if we байна. would just be what Christ asked us to be, Хэрвээ бид нар Христийн тэр байгаараа гэж хэлсэн зүйл нь болж чадах юм бол then out of our belly would flow a river of living water. биднээс тэр амийн гол урсах болно. Amen? Amen. If that were the case, the devil could never limit our effectiveness in ministry. Тэгээд хэрвээ бид нар тийм байж чадах юм бол муу ёрын сүнс бидний үйлчлэлийн тэр үр нөлөө хизээч зогсоож чадахгүй юм аа. Let the church be the church. Чуулганыг чуулган байлгаач. Let it stop trying to be a social organization. Энийг нийгмийн байгууллага байлгахаа болооч. Let that river flow out of its belly. Эндээс амийн голыг урсгаж гаргаач. Because whatever that river touches, it'll make it alive. Яагаад гэвэл энэ амийн гол хаан хүрэн тэнд нь ам байх бол Oh, ам байх praise юм аа. God. Эзнийг магтъя. Hallelujah. Hallelujah. That's what we need today. Биднэрт өнөөдөр энэ зүйл хэрэгтэй A байна. church that's alive. Тэгээ амьд чуулган хэрэгтэй A байна. church that's full of Christ. Христээр дүүрсэн чуулган A church that хэрэгтэй. has a river flowing out of it to the lost. Тэгээ алдагдсан ертөнц рүү амийг урсгадаг тэр чуулган хэрэгтэй байна. He is the Spirit of promise. Тэр бол амлалтын сүнс юм аа. He's promised to you, Энийг танд амласан. and He's promised to me. Бас надад амласан. And the Spirit's promise is this: За сүнсний амлалт энэ байгаа. if you will just give me your body, Хэрвээ зүгээр надад өөрийнхөө биеийг өгөх юм бол then I'll be everything in you that you need. би таны дотор хэрэгцээтэй тэр бүх зүйл чинь байх You don't болно. have to struggle to be like Jesus. Есүс шиг байхад тэмцэлдээд байх The албагүй. Holy Ghost is exactly like Christ. Тэгэд ариун сүнс яг Христ шиг байх болно. Let Him live through you. Танаар дамжуулан амьдрахыг And зөвшөөр. it won't be you living, it'll be Christ. Тэгээд та бус харин Христ амьдрах юм аа. And if a church will do that, Хэрвээ чуулган ингэх юм бол then there is the answer to everything. бүх зүйлийн хариулт нь тэнд байх болно. The church today has tried everything in this world, Энэ дэлхийн бүх зүйлийг хийхээр чуулган оролдож and байна. it isn't working. Тэгэд энэ нь ерөөсөө яг болж өгөхгүй байна. Why, oh why don't we try Pentecost? Яагаад бид нар Пентекостийн өдөр шиг байж болохгүй гэж? Why don't we just return to what this book says the church should be? Яагаад энэ ном руу ном дээр хэлсэн чуулган ийм байгаараа гэж хэлсэн шиг байхгүй гэж? Why don't we try Pentecost one more time? Дахиад яагаад Пентекостийн өдрийг дахин нэг удаа байлгаж болохгүй We'll гэж? see this world shaken for the gospel of Тэгхийн Christ. бол энэ дэлхий Христийн сайн мэдээгээр сэгсрэгдэх болно. Hallelujah. Hallelujah. Let's stand. Босцоо. Praise God. Эзнийг магтъя. Hallelujah. Lord, we just worship you, oh God. Эзэн минь таныг хүндэтгэж байна. God, help us